болсоод би энэ бүх бичингуудаа сэргээж ажиллалаа. Дор хаяж 10-15 минут өөртөө гаргах тасгал хийснээр өдрөө ирчвчтэйгээр энергиэр дүрэн хөдөлгөхөд туслана. За бүгдээрээ хөлтөө мөрний хэмжээний зайтай матрасныхаа нэг тал зогсоод амсгаваад гар дэшээ. Гаргаад цэцгээ болглаа. Урагшаалхаад планк ирээд хүсний нүхийг нуруулаад татаад хөлөө өөрлөгөө ойртуулад хоёр өсгийгөө ээлжлээд газарлаа түлхлээ. За, буцаад хөл рүүгээ алхаад дээшээ бослоо. Хоёр үлмий дээрээ гарлаа. 3, 4. За, амсгаавад гар дээшээ. Гаргаад цээж доошоо сулбуулаа. Дахиад урагшаа планк лөрлээ. Нэг хөл хоёр гарны хажууд ирлээ. Гараа дээшээ таазлаа сунгаад буцаад буулаа. Хөлөө буцаагаад хойш нь авчраад эсрэг хөл эсрэг тал дээр авчлаа. Тэртлийн гарыг дээшээ таазлаа сунгаад буцаад болглаа. Хөл рүүгээ алхаад дээшээ бослоо. За, нэг хөл урдаа, эсрэг хөл ардаа цээжээ урагшаа налуу. Хоёр гараа дээш өргөөд доош нь буулглаа. Цээж хөдлөхгүй зөвхөн гар хөдлөн. 6, уртлын өвдөг шагааны ихц дээр. За, сүлэх. Урагшаа алхаад хөлөө солиод эсрэг хөлөө урдаа тавиад гараа өргөд цээж урагшаа налуу зөвхөн гар хошлоо. 2, гэц чанга. 3, 4, 5, 6, 7, 8. За, гараа урагшаа тулаад хөлний артлыг сунгаад дээд нуруугаа газарлаа түлхээд өвдгөн дээр ирлээ. Нэг гар дэше таазлаа сунгаад доошо түлхээд дахиад нэг гар дэше дахиад доошо нөгөө тал руу сунглаа. За, эсрэг гараа дэше таазлаа өргөлөө. Доош нь түлхлээ. Баруун хөлөө дээш нүргөөд цээжлүүгээ авчирлаа. 2, аргашаа тэнэлгээд хамарлуугаа авчирлаа. 4, 4. За, эсрэг хөлөө эхлээд аргашаа өргөлөө. Хамарлуугаа өвдгөө авчирлаа. 2, 3, 4. За, планк лөрээд нэг хөлөө дэшээ таазлаа өргөлөө. Буцаад тэгшгэн планк ирлээ. Дэшээ хөл таазлаа. Буцаад болоо. 2. Маш их контролтой. 3, гэц чанга. Сүүлийх 4. За, хөлөө солиод нөгөө талынхаа хөлийг дэшээ таазлаа өргөлөө. Тэгшгэн планк ирлээ. 1,
2 3 4 За, матрасны хангалт суугаад 2 хөлмөрний инжиний зайтай хоошо хөвтлээ. Гарсуул 2 өвдгөө 2 тийш нь болгоод хоёр өглөө мөрний хэмжээний зайтай тавиад хоёр гараа доошо матрас руугаа түлхээд ташаага өргөхдөө гараа дээрээ чихний аралтаа авчирлаа. Буцаж босохдоо цээж өргөлөө. Дээшээ гар сундлаа, ташаа өргөлөө. Буцаж босохдоо цээжтэйгээ гар урагшаа. За, 3. Цээж урагшаа. 4. Ташаа өргөлөө. 2 өвдгөө тээшлэгээ тэврээ. За, дээшээ тохон дээрээ тулаад мөрлөгөө шигтгэхгүй мөр өөрийгөө түлхээд 2 хөл ширээ байрлалд ирлээ. 1 хөл доошоо газарлаа хүрлээ. Ээлжлээд 3 4 гэж чам нуруу тгшгэн 5 6 7 8 За, 1 хөл доошо тэнийгээд нөгөө хөл дээшээ тэнийлээ. Ээлжлээд 3 4 5 доошо шигтгэхгүй гэж чанга 6 7 газарлуу тавиад хоошо хөвтөөд ташаага өргөлөө. 1 хөлөө ширээ байрлалтаа дээш өргөлөө. Үлмийгээ газарлуу 2 3 ташаага хөвөр нь хадгалаад 4 За, хөлөө буулгаад эсрэг хөлөө өргөлөө. Үлмийн матрас руу 1 2 3 4 За, ташаага буулглаа. 2 хөлөө цэжлөгөө тэврээд 1 хөлийн шилпнээс 2 гараараа бариад цэжээ хөндөрүүлээ газраас нөгөө хөл хөндөрөө ээлжлээд 3 4 5 6 7 8 хөлөө тэнэлэглээ 2 3 4 5 6 7 8 За, өвдгөө тэмэрлээ. Нуруугаа 2 тийш нь болгоод өвдгөө тайруулад. За, 2 гараа талгооныхаа ард авчраад хөл ширээ байрлал 1 хөл газар доошо тэнийгээд тохой өвдөглөө ирлээ. 1 эсрэг тохой өвдөглөө 2 3 4 гэдсний хажуугийн булчин ажиллаулж байна. 5
6 7 сүлийнх 8. За хөлөө саллаа. Нөгөө хөлөө нуглаад тохой өвдөглөө 1 2 3 4 5 6 тоогоо аль болох хомхгүй дэлгээд 7 8 За нэгтл рүү хаар чивтээд гараараа хүзүүнээсээ туллаа. Хоёр хөл тэнэгэр дээд хөлөө нуглаад дээшээ этгээд буулгалаа. Дээшээ тэнэлгээд этэж болоо 2 3 аль болох ташаа хөдлөхгүй 4 5 хөл урт 6 дээшээ чигээд ташаа этэлээ 7 8 За ташаа гидсэн дээрээ хөвтөд тохон дээрээ тулаад гидсээ сунглаа Хоёр гар урагшаа урт хөл матрасны хэмжээний зайтай гараа дэше өргөөд гараа гадагш нь аргаш нь түлхээд буцаад ирлээ 3 харц матрас руу 4 хөзөө тгшгэн 5 6 7 2 гар хөлөө хойлон ин зэрэг өргөөд байрлаа. Хөзөө тгшгэн. За, тэжний хаажууд гараа авчраад дээшээ түлхээд нуруугаа сунглаа. Төрөнийхөө хийгээгүй хаажууд дээр хөвтөөд мөн адилхан хөлөө дэшээ чийгээд өргөлөө этгээд буулглаа 1 2 эхлээд хөл дэшээ таазлаа урт 3 4 5 ташаа аль болох хөдлөхгүй 6 7 гарн дээрээ өвдгөн дээрээ ирээд нэг хөлөө хойшин тэнэлглээ туллаа нөгөө өвдгөө цэжлүүгээ авчраад буцаж буугаад доошо пуш ап хийлээ нэг өвдөг цэжлүүрлээ буулаа хөлөө өргөөд доошо жилээ дахиад хоёр удаа энэ тал дээрээ тохой аль болох цэжтэйгээ ойрхон 4 дунд нь амраад эсрэг хөлөө харагшаа тэнэлгээд өвдөг цэжлүүрлээ гар дээрээ чийлээ хөл цэжлүү цоч буугаад 2 гар цэжтэйг ойрхон 3 4 за хойшоо өвдгөн дээрээ суугаад гар урт амсгаа аваад гаргалаа 2 гараа хойлон ин зүүн тишин сунглаа хойлон энэ баруун тишин
За, өглөөний тасгалууд дуслаа.